За. Бөөрлцгөн. Хараа битүү бөөрлцгөн. Ям гай ургаж байна. Зэрлэг бөөрлцгөн энэ навчин болохоор арай чичгэн. Гараад ирсэн байна уу хөрхөө. Навчин арай чичгэн тэгжимсэн бас чичгэн юм. Гарч байна. Төгөө ирсэн ажлаа хийж байна. Өдөр их сайхан өдөр байна. Аа, айлал. Агаар алхах чинь. Цэвэр агаар амьсгалаад агаар алхаж байна аа хөө. Ингээд агаар алхаж байхдаа мод нуу, цэцэг нуу тарахаар бүөн баяр болж байгаа юм чи. Нараа ингээд битүү. Битүү өөрлцгөн байна аа хөө.